За, hi guys. Өнөөдөр би Sonic mod Хүүхдээ оргуулаад аваач. Өнөөдөр би Sonic mod тоглож байна. За, тэгэхээр Sonic mod хөгжилтэй байх шүү гэж би итгэлтэй байна. Ярьч уу? Sonic баг ийм хурдтай юм зэ. Ийм мабиж мабиж харж Sonic баг ийм хурдтай өмсөд явна. Ачуу. Бэж яач уу? Манга. Арайч. Би тэрнийг ижил санаж ямар их итгэж байлаа. Sonic. Руу. Та ямар Ага. аймаар хүн бэ? Өө. Би богт хэлжээ. Богтны ихэх чим сонссон байх. Даргыгаан дуудчихдоо. Битгий олон юм яриад та. Хууль гэдэг Тэгэхээр таны бодсон санаснаар болдог юм биш. Одоохон тэр нөхрийг улс даяар эрен сурвалжилж байгаад хаа байгаа газараас нь олж ирэх болно. Одоо өнгөрсөн байх уу, дарга. Хүний хувь тавилан тойрог гэдэг чинь их гоё. учиртай шүү дээ. Миний хүү чинь удаан хүлээлгэж байж надад заяасан. Ганц үр минь юм чинь. Би яаж харсаар байж хүүгээ тийм юм руу явуулах вэ? Оронд нь намайг хойчхолтой. Би нэг сэлэм энэ юмнууд аав юу ч гэж ирэх юм те. Даанчтай хандах байна. Энэ юм. Бид нар танд ямар их итгэж байлаа хандгай. Тэгэхэд та Нэг Нөхөр орондоо дэлгэхийн зөвшөөрнө үү? Илтгэж тэгээд Цэргийн ангийн аллагын эзэн баригдлаа. Хоёр Nice. Ooh. Яа, ямар лог. Үгүй тэхгүй. Ээж. Ээж. Гурав. Хоёр. Ээж үгүй. Ээж хамтыг сонсож. Одоо би хамгийн санаа. Эндээс гараад За, энийг яриад чигээрээ яриад үгээр өөдөөс чи содон тэмдэлтэй хашаа. Яг тэрний доогуур гарч чигээрээ урагшаа. Тугалын зүрхний айтай явхад чинь хоёр жалга байгаа. Тэр жалганы зүүн хүртлийн урд нь овоолоостой шороо байгаа. Тэр шорооны цаана Бай. авчаа. Нэр авч ирсэн үү? Эсвэл тиймээс үү би гинөө. Эндээс ээж болж сайн хурц байгаа. Ээж хүүгээ мэдчих. Яа. Миний хүү Арай хурдан байна. Миний хүү зараад ч Га. Сонэ. их чөлөөтэй байгаад эргээд ирэхэд чинь Эжиглийн аймаар юмтай. Битгий зам. За одоо Ой болох юм. Ээжийг баярлуулах гэвэл миний хүү ээжигээ хэлсэн. Тэгээ дээш талаар эргээд ирээрэй. Тэгээ дээш талаар болох хийчих үү? Тэрнээс өөр арга байхгүй. Явж. Хэрэгцээ үүсгэх гэж. За болцоо. Чанга арилаач. Хэрэгцээ үүсгэх гэж. Тэр өөрөө орж ирэх гэдэг. Эндээс эхэлье. Йой. Яста. Кино болцоо. Яг Өрөөд заавал юу вэ? Энэ юу? Та нар ирж байгаа. И. Оруулаач. Өршөө, өршөө, өршөө. Яа. Ингэж миний гурав оронд намайг За шамбай Амар алдахгүй гэсэн чинь. Амар гэрээ. Анги дээр гарсан аллагын эзэн илчилгээр би ирлээ. Акт нэг. Та чи юу яриад байна орондоо? Миний нөгөө нэг хурдан юудаг юм тааж шүү. Дээш, нааш. Зүгээр дээ. Би зогсож байгаа бэлтгэе. Хурдан юудаг юмнууд нь байхгүй л өгсөн чи. Тэр алуурчин бол хамдын тогтох биш. Sonic юу вэ? Энэ дээр зогсох юм. Тэр бол би Яг уу. Юу гэнэ? Хурандаа цэгийн прокурорын Байр тогтоолыг. Хүү минь. Чи юу хийх нь энэ вэ? Ой, энийг мэдэх хүмүүс юм уу? Зүгээр дээ хандгаар. Би хийх ёстой гол хэл. Тэр энэ. Яаж яаж ачаад. Одоо би яах юм? Ямар. Хүү минь. Ямар ч буруугүй хэрнээ What? Хайр сэтгэлийнхээ төлөө өөрийгөө золиослж чадсан эр зоригоор чинь би бахархаж байна. Энэ бүхэнд чи буруугүй. Би охиноо сайн хань сайхан ээжтэй үлдээж байгаа болохоор над санаа зовох малгай. Хамгийн Амьдралд алдаж болохгүй цаг хугацаа гэж байдаг. Би одоо яах юм? Зоригтой, Гараад ир чи. Ухаантай, сайхан амьдраа. Би солилцсон юм чи яа. Одоо яриад байна. Май. Би ингээд хөшлөөрөө болж харахгүй байгаа шүү заа. Тэнгэр ариун хайрандаа гуниг Одоо би яах вэ? Дэндүү хатуу үгээрээ заяаг минь тэгшиж өгсөн. Толгой цав цагаан сүши тужда над санагдах. Миний хайртай ээжээ түждан над санагдах миний хайртай ээжээ. Хайрлаж интлээ өргөн мохучин хатуу үнэнийг сүрлөө. Ээжийн хайртай.